Хүшаха. Миний сая явуулсан линкийг үздэг. Линк ээ. А надаа ер нь юу байхгүй нөө? Дата байхгүй. Чи хотспот цацчих юм уу? Өдөө тэгээ л доо. За тэгье. Ха. Та миний датагаар пад утас хоёроо зэрэг ороод байгаа юм уу? Ахаар тийм тэгэлээ. Тэгтээ зүгээр өстө би чаны ах юм чаа. Зүгээр ээ зүгээр. Уу. Ха. Яса. Та миний датагаар ноутбук ороод байгаа юм уу? Тий. Тэгтээ зүгээр өстө би чаны ах юм чаа. Зүгээр ээ зүгээр. Аха. What? Та миний датагаар кино үзээд байгаа юм уу? Кино биш нөгөө нэг шинэ киноны трейлер нь баггүй. Болно үстэй гэхдээ би чиний ах юм чаа. Болно. Сүлэг нь бонцолгоч. Очроо очроо. Та миний татгаар контр тоглоод байгаа юм уу? Харин ах нь маа найз сарын тоглоё гэдгээр нь тоглолчлоо. Болно үстэй. Хат таата авчаачтай өрөө. Скайк. Шинэ хэрэглэгчтэй бүтэн жилийн хугацаанд сар болгон 21 гигабайт өгж байгаа штий. Дээр нь үнсэн хэрэглэгчтэй цэнэглэл тутамд нь 21 гигабайт өгж байгааг бодтоо. Йоо, энэ өглөө. Шинэ дугаар авах болохоор өгж байгаа юм уу? Тийм. За тэгвэл баахын шинэ дугаар худалдаж авч байгаа PC ажиллуулна. Тэгэхэд өвчтэй дгүй. Яг таа мэ. Ноутбук ороод байгаа юм уу? Ноутбук ороод байгаа юм. Ноутбук ороод байгаа юм. Харагуутай. Яг латра орж ирсэн даа. Чамд орж ирсэн даа. Яа миний дад ороод байгаа юм бэ? Бүгд ороод байгаа. Түтчихэ. Би чиний ах юм чинь болно үсттэй. Хой, ооц юм уу? Хэрэв танд манай бичлэг таалагдсан бол subscribe дарахаа мартацгаая.